Японы үндэсний технологийн хөгжил. Япон улс нь шинжлэх ухааны технологи эрчимтэй хөгжсөн улс гэдгээрээ танигдсан билээ. Өнөөдрийн энэхүү Япон улсыг бий болгоход үндэсний технологийн хүрээлэн болон Косэний төгсөгчд үнэтэй хувь нэмрийг оруулсаар ирсэн юм. Косэн буюу өндөр түвшний технологийн сургууль нь Япон улс даяар тархсан бөгөөд анхны салбар 1962 онд байгуулагдсан билээ. Энэ хугацаанд маш олон чадварлаг инженеруудыг тэд бэлтгэсээр иржээ. Харин энэхүү Косэний сургуулиудыг нэгтгэн удирдлагаар хангадаг байгууллага нь Японы үндэсний технологийн хүрээлэн юм. Косэний төгсөгчд үйлдвэрлэл болон боловсролын салбарт маш өндөрөөр үнэлэгдсээр байна. Ингээ та бүхэнд өнгөрсөн 50 жилийн туршид Косэн сургууль нь оюутнуудаа хэрхэн бэлтгэж ирсэн тухай болон тэдний боловсролын системийн талаар танилцуулъя. Косэн боловсролын систем. Энэ бол Японы хүүхдүүдийн үндсэн боловсролын систем юм. Баг сургуульд 6 жил, дунд сургуульд 3 жил суралцсанаар 9 жилийн ерөнхий боловсрол эзэмшдэг. Үүний дараа ахлах сургуульд 3 жил суралцаад, их сургууль болон коллежид дэвшин суралцдаг байна. Харин Косэн технологийн сургуульд суралцж буй оюутнууд нь дунд сургуулаа төгссний дараа инженер болоход бэлтгэгдсэн мэрэгжлийн хичээлийг 5 жил үзэж судалдаг бөгөөд энэ 5 жилийн хугацаанд Косэн нь ихтэй сургуультай өрсөлдөхүйц өндөр ур чадвар эзэмшүүлдэг онцгой боловсролын байгууллага юм аа. Косэний оюутнууд маань чадварлаг инженер болон эрдэмтэн болохын төлөө хичээнгүйлэн суралцж байна. Энд та бүхэн 2 дугаар ангийн оюутнуудын тооны хичээл орж байгааг харж байна. Манай оюутнууд 15 наснаасаа эхлэн практик туршлагаар дамжуулан онлайн мэдлэгийг маш сайн өөрийн болгож эзэмшдэг. Косэн сургууль оюутнуудаа идэвхтэй суралцахад зориулсан олон төрлийн арга барил ашиглаж хичээлээ заадаг. Түүнчлэн оюутнууд маань бие биедээ тусалж хамтдаа хичээснээр олж авсан мэдлэгээ улам баттдаг билээ. Оюутнуудтай ихтэй сургууль түүнчлэн магистрийн түвшний онлайн мэдлэг олохыг зорж хичээлдэг. Онол болон практик хосолсон чадвар бүхий инженер бэлтгэх нь бидний хамгийн гол зорилго юм. Нийгэмд тулгамдж буй олон төрлийн асуудлыг оюутнууд өөрсдөө олж нээн ихтэй сургуультай дүүцхүүц өндөр түвшний мэдлэг туршлагаа ашиглан тухайн асуудлыг бие даан шийдэх чадвартай инженер бэлтгэхийг бид зорддог. Бид зөвхөн аргачлалыг заах бус альва зүйлийг бодож тунгаан цаашлаад тухайн асуудлыг шийдэх чадварыг эзэмшүүлдэг тул энэ нь бидний бусад сургуулиудаас ялгарах гол онцлого гэж би боддгоо. Анги дэвших тусам мэрэгжлийн өндөр түвшний хичээл нийт хичээлийн ихэнх хувийг эзэлдэг. Энэхүү хичээлүүдийг заахдаа туршлага болон дадлага хийх арга барилыг түлхүү ашигладаг нь оюутнууд хичээлээ өөрийн болгож эзэмшихэд гол түлхэц болдог юм. Мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн сургуулиуд ихэвчлэн онлоос илүү хийх аргачлал буюу техникийн үндсэн мэдлэгийг эзэмшүүлдэг бол их сургуулиуд онлайн мэдлэгийг голчлон заадаг. Харин манай Косэн хүрээлэн нь дээрх хоёр аргыг цогцлоосон сургалтын арга барил хэрэгэлдгээрээ онцлогтой. Анги танхим суралцсан мэдлэгээ ашиглан сонирхож буй зүйлсээ өөрсдийн гараар туршиж үзснээр хичээл дээр сурсан онол болон туршлагын мэдлэгээ баттахад Косэн сургуулийн үндсэн зарчим болох туршлага, дадлагад сүрэлсэн сургуулийн гол зорилго оршиж байгаа юм. Бидний зорилго бол ихтэй сургуулийн боловсролоос илүү өндөр түвшний сургалт явуулах юм а.
15 наснаасаа эхлэн суралцж буй энэхүү 5 жилийн хугацаанд оюутнуудыг өөрийгөө хөгжүүлэхэд туслах хамгийн шилдэг хичээлийн хөтөлбөрүүдийг боловсруулсан юм. Үүний үр дүнд оюутнууд маань онлайн мэдлэг, технологийн ур чадвар болон өндөр бүтээлч сэтгүүдэд болон төгсөж байна. Үүнд л Косин боловсролын системийн нууц нь оршдог. Тэгвэл Косины оюутнууд маань сурсан зүйлийнхээ талаар юу гэж боддог бол? Ингээ та бүхэнд төгсөх ангийн оюутнуудаас авсан ярилцлагыг хүргэе. Бусад хүүхдүүд их сургуульд орсныхаа дараа мэрэгжлийн хичээл үздэг бол бид ахлах сургуулиас эхлэн мэрэгжлийн хичээл үздэг. Энэ нь бидэнд мэдлэгээ илүү баттгах боломжийг олгодог гэж боддог. Нэг хүсэл зорилго, нэг мөрөөдөлтэй хүүхдүүд нэг дор цуглаж, тэдгээр хүүхдүүдтэй хамт суралцах нь надад маш сонирхолтой байсан. Мөн би өөрийгөө бүрэн дайжилж сурсан. Бидэнд багаараа хамтдаа ажиллах, шин зүйлийг нээж, олон янзын хүмүүсийн өмнө ихтгэл тавьж сурах боломжийг сургуулийн зүгээс олгодог. Энэ нь нийгэмд буюу ажил дээр гарахад хамгийн хэрэгцээтэй чадвараа гэж би боддог. Косин сургуульд салбар салбарын мэргэжсэн багш нар их байдаг болохоор тэдгээр багш нараас суралцах нь их сайхан байдаг. Бидний хувьд 20 наснаас эхэлсэн ч зарим хүүхдүүдийн хувьд 18 наснаасаа буюу маш залуугаасаа судалгааны ажил эхлүүлдэг нь хамгийн том давуу тал гэж бодож байна. Жил бүр Косины төгсөгчдөд маш олон байгууллагаас ажлын санал ирдэг. Төгсөгчд 100% ажлын байраар хангагддаг ба үүнийг өдийг хүртэл хадгалсаар ирсэн нь Косин сургуулийн хамгийн чухал давуу тал юм. Косин үндэсний технологийн хүрээлэн нь гадаадын олон сургуультай хамтын ажиллагаатай тул гадаад оюутнууд ихээр суралцдаг. Тийм ч учраас тус сургуулийн хөтөлбөр нь дэлхийн олон орны анхаарлыг татсаар байна. Хүсэл мөрөөдөл дүүрэн 15 насны хүүхдүүдийг дэлхийн хэмжээний инженер болгож бэлтгэх нь бидний зорилго юм. Инженер хэдий эмчийн мэрэгжлээс өөр боловч нийгмийг эмчилдэг эмчээ гэж би боддог юм. Нийгэм тулгамдсан асуудлыг эмчилж, мөн ямарваа нэгэн асуудал үүсгэхээс урьдчилан сэргийлдэг хүмүүс бол инженерүүд юм аа. Түүнчлэн инженер хүн бол шин үнд зүйл, шин үзэл бодол, шин аргачлалыг үргэлж бүтээж байх ёстой. Товчхондоо тэд шинийг бүтээгчд байдаг. Нийгмийн эмч болсон, шинийг зохион бүтээгч шин чанартай боловсон хүчнийг бэлтгэх нь Косин технологийн хүрээлэнгийн үндсэн үзэл баримтлал юм. Ийм хүн бол нийгмийн баялаг болдог. Ийм ч учраас нийгмийн баялаг болохын төлөө оюутнуудаа бэлтгэснээр улс бүрийн хөгжилд хувь нэмрээ оруулж чаддаг гэж бодож байна. Мэдээж хэрэг улс орон бүрийн боловсролын систем нь өөр өөр байдаг учраас Косины сургалтын хөтөлбөрөөс авах зүйлсийг нь авч өөрийн улсад тохируулан цааш нь хөгжүүлбэл маш ихээр талархах болно. Косин технологийн сургууль байгуулагдсанаас хойш өдгөө хагас 100 жил өнгөрчээ. Цаг хугацааны эрэлт хэрэгцээтэй уялдуулан илүү өндөр түвшний инженер бэлтгэхийн төлөө бид боловсролын системээ үргэлж сайжруулсаар байна. Хүн төрлөختөн нийгэм болоод ирээдүйн төлөөх боловсрал. Косины боловсролын систем нь шинжилгээ ухаан технологийн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулна гэдэгт бид итгэж байна. Японы үндэсний технологийн хүрээлэн